Яваараа удаах. Яваач, хурдлаач, зураг авч явах чи. Зүгээрээ зураг авч штэ, хурдлаач. Хурдлаач. Гэс гэс. Эмээ ингэж шомбё гээд яриад байдаг байсан. За, наашаа яв. За, гараад ир, гараад ир. Аль яаж явах харъя. Тэгээ идэ будаага идээд байж идэв. Тэгээ юу руу? За, танихгүй хүмүүс юм их байгаа. Нэр нь хэн билээ? Бат Эрдэнэ. Бат Эрдэнэ. За. Хумбаа хумбаа л гэдэг, хумбаа гэж юу гэсэн үг юм бэ? Аа, хурдан хурдан гэсэн үг юм. Аа, тий. За. За, энэ Амраа. За, энд байж тийм ээ. Манай амрагч бүтэн нэрийг хэн гэдэг вэ? Амар сайхан. Амар сайхан. За, энэ миний багын ах Мига. <laughs> Энэ хурдан морь унтах гэж явнаа. Их олон жил өнгөрч тийм ээ. За, энэ хей хэн билээ? Баава. Баава. Энэ Оюун Эрдэнэ гэж байгаа маа. За, энэ Дорнодоос ирсэн манай холын гээ чинь бас билэг шээжлээ. Нийгэмд холын гээ чи ирэх хүн их билэг шээдэг шүү дээ, тийм ээ. За, энэ Жаргал ах ойн эзэн. За, энэ яста анх удаа би энийг харж байна бараг тий. Хэн бэлээ миний хүн нэр нь? Элбэг зэрэг. Элбэг зэрэг. Одоо хэдэн настай билээ? 15 та. За, энийг 15 жил уулзаагүй хүн нэг байна. За, энэ хэн билээ? Баяр зэрэг. Баяр зэрэг. За. Бид нар чинь 24 жил уулзаагүй байхаа тий. Баяр зэрэг. За, ингээд манай Эрдэнэ ахын хүн байна. За, тэр их миний таньдаг хүн байгаамаа дагалаа гээд. Манай эмээ боож авсан тийм ээ. Тэгээ одоо боосон ээж хүүхэд гээд өөрийгөө тэгнэ. За, энэ Монгол улсын тэшүүрийн спортын аварга рекордыг 10 дахин эвдсэн Бурмаа. Удам залгасан тэшүүрчин байна. Аа, содоогоо далайн эрэг мэрэг дээр хоол идээд аа. Ямар ямар аа цаана далай харагдаад аа. За, намаа энэ. За, ингээд байж байна да.